Бид өдөр болгон сэтгэл юм мэдээ сонсох юм аа. Би 2 хоногийн өмнө хариуцлагагүй жолооч улмаас хүний амь эрсдэж байгаа тэр дундаа бага насны хүүхдүүд маш ихээр одоо хохирж байна. Тэгээ бага насны хүүхдүүд энэ зам тээврийн осолд маш ихээр өртөж байна. Тэр 245 хүний чинь 30-аад хүүхд гэж байгаа байхгүй. Тэгэл чи бодлоо. Өнөөдөр хавар сургуулаад төгсөхдөө намар ирнэ зуныхаа даалгаврыг хийнэ гэж гарсан хүүхдүүдээс 30-аад нь ахиж тэр сургуульд орохгүй найз нөхдөд очихгүй гэж бодохоор зам тээврийн ослын улмаас хэдэн 100 хүн хэдэн мянган хүн нас урж байна. Хэдэн мянган хүн насаараа дахин дутуу болж байгаа. Энэ бүхний буруут нь бол нэгдүгээрт бол хариуцлагагүй жолооч. За хоёрдугаарт нь хүлээлт хариуцлага нь сул юм а гэдэг талаар ярьж. За цаашлах юм бол автомашин гэдэг бол одоо нэг талаасаа тээврийн хэрэгсэл, нөгөө талаасаа хүн бэртэж гэмтэх, хүн алах зэвсэг юм а. Ийм учраас энэ зэвсгийг хариуцлахгүй хүнд одоо бариулмааргүй байна гэдэг зүйлийг би 2 хоногийн өмнө хэлж ярьж жишээ татаж хувь санаачлагч нарт одоо санал дэвшүүлсэн. Нөгөө талаас ярих энэ чинь машин гэдэг чинь зэвсэг байгаа байхгүй юу? Хүн дайрдаг, мөрөгдөг, гэмтээдэг, өшөөлөн бол алж чадж байгаа зэвсэг байгаа байхгүй. Тэгэхээр энэ зэвсгийг хэн ч хамаагүй хэн нэгэн хариуцлагагүй нэр алж бариулмааргүй байхгүй. Тийм учраас яаж хариуцлагажуулах вэ гэхээр эрүүг үйлдэл автоорын ялын чангал. Гэтэл өнөөдөр 2 хоногийн дараа өнөө ороо ингээд мэдээ үзэж хахад аимшигтай юм сонсогдож шít. Өөрөөр хэлбэл өнөө өглөө 12 цагийн үед Сонгон архын дүүргийн 33 дугаар хороо тахилтын 4 дугаар буудлын одоо явган хүний галцаар галж исэн 2 12 13 настай 2 хүүхдийг маш хурдтай явж исэн машин дайраад явсан байна. Энэ талаар дуудлага цагдаагийн байгууллагад гэсэн. За тэгээд тээврийн цагдаагийн албанаас мөрдөө шалгаа ажиллагаа явуулгаад за тэр 2 хүүхдийн нэг нь газар дээр нас урж нэг нь одоо гэмтэл сохгийн үндэсний төвд эмчилүүлж байна. Боддоо 12 настай 13 настай энэ хүүхдүүд ямар буруутай, ямар ч буруугүй ээж автаа баяр ёслол нь олж илчээд хүний орчлон хүн болоод хүний сайн сайхныг үзэхэд түүний тулд тийм ээ сургуульдаа сураад эрдэм ном үзээд ээж авдаа инээ төр бэлгэлж исэн энэ хүүхдийг хэн нэгэн хариуцлахгүй жолооч ингээ хорвоогоос аваа явчихж шít. Зүгээр энэ мэдээний дурдсанаар бол согтруулахундаа хэрэгэлсэн бөгөөд 115 км/цагийн орчим хурдтай явж байгаа юм биш. Хотын гудамжинд галцсан дээр 115 цагийн км хурдтай явна гэдэг бол энэ чи өөрөө мэдээс согтуулсан буюу мансуурсан нөхөрл явж байгаа байхгүй. Хуульчийн хувьд хууль санаачлагч нарт санал хэлье. Энэ автоорын ослтой холбоотой одоо гэмтэлт хүлээлгэх хариуцлагыг чангатгаад өгөөч. Эргүүр хэцүү онлоор болгоомжгүй гэмтрэгт санаатай гэмтрэгт хүлээлгэх хариуцлагаас одоо баг бахаар ер нь бол үеийн үед хуульчилж ирсэн. Гэхдээ энэ автоорын эргийн хувьд бол өөр байхгүй юу? Өөрөөр хэлбэл жолооч автостын улмаас учрах хохирлоо мэдж байгаа байхгүй юу? Мэдж байгаа. Гэхдээ хэнийг гэдгийг л мэдэхгүй. Хэнийг дайрахаа бол мэдэхгүй зүгээр хүн дайрна гэдэг мэдж байгаа байхгүй юу? Тэгэхээр чи санаатай л гэмтэг шүү дээ. Ер нь бол санаатай үлдсэн гэмтэг шууд ус санаатай л гэж байгаа шүү дээ. Тэгээд чи шууд ус санаатай л үлдсэн гэмтэг шүү дээ. Ийм учраас бэлтэж гэмтсэн, амиа алдсан хүүхдүүдийн өмнөөс бэлтэж гэмтсэн, амиа алдсан бүх хүний өмнөөс одоо гуйж байна. Өөрөөр хэлбэл энэ хариуцлагагүй жолоочд оногдуулах яр шитгэлийн нэмээд өгч. Энэ гэмтэргийн гаралтыг бууруулах хамгийн үр дүнтэй арга нь ерөөсөө яр шитгэл байхгүй. Өнөөдөр та бүхэн мэднэ хятадын хуулийг судлаад үзэлдээ маш чанга оногдуулдаг. Тийм учраас гэмтэргийн гаралт бага л байдаг байхгүй. Тэгэхгүй л тэр бүм 700 чинь бүжигнаа бие биенийг алж хадаад бүүл юм болно шүү дээ. Тэгтэл тэр бүм гарan хүнтэй хятад улсад гарах тээврийн осол Монгол улсад гарцсан тээврийн осол хоёрыг хооронд нь харилцуулбал тэнгэр газар шиг зүрэ байгаа шүү. Монгол улсад хувь санаачлах ихтэй 3 субъект байдаг. Нэгдүгээрт нь ерөнхийлөгч, хоёрдугаарт нь засгийн газар, гуравдугаарт нь улсын хурлын гишүүд. Тэхэм хувь санаачлах нар минь тээврийн хэрэгсэлтэй холбоотой энэ асуудалд хүлээлгэх хариуцлагыг нэмэгдүүлэхэд ялын нэмэхэд юунд болохгүй вэ? Та бүхэн 4-5 дахь өдөр болгон хууль батлал авах ёстой. Та бүхний үндсэн үүрэг чинь нийгэм болохгүй байгаа энэ харилцааг зохицуулах, хууль санаачлах, хууль боловсруулах, хууль батлах үүрэгтэй байгаа ёстой. Энэ ажлаа хийгч гэж одоо хүсэж байна. Заард иргэдээсээ бол миний энэ саналыг дэмжиж хууль санаачлагч, хууль тогтоогчид хүртэл нэг шеэр хийж өгөөч. Хэдүүлээ шаардэ. Тэгэхгүй өдөр болгон ингээд халуун амь хариуцлагагүй жолооч улмаас
өнгөрөхийг бид нар харж, сууж, хүлээн зөвшөөрж, мэдээ уншиж өнгөрөөмөргүй. Үнэхээр харамсалтай.